Баянгол дүүргийн 18 дугаар хороо Модны 2 дунд замын Гранд Хилл зочид буудлын эсрэг талд байрлах Түндэмүн Таун нь паб, караоке ресторандаа солонгос хоолны жинхэнэ амт чанарыг Солонгост байгаа мэт орчин, уламжлалт соёлыг бүрдүүлж халуун дотноор үйлчилж байна. Түндэмүн Грилл Big Stone Солонгос хоолны ресторан нь солонгос тогоочийн бэлтгэсэн шинэхэн мах, төрөл бүрийн амтат хоол, панчан буюу хачир, амтлаг шөлөөрөө алдартай. Зочны ширээнд байрлах том чулуун ширмэнд шинэхэн шүүслэг махыг зочид өөрсдөө шарж, нүд баясгам өнгө, хамар цоргим үнэр амтыг хамгийн шинээр мэдэрч амтлан зоглох нь хамгийн гоё мэдрэмж. Дүндэмүн Поча буюу Солонгос паб нь дотоод засал чимэглэлээрээ солонгосын уур амьсгалыг үнэн утгаар нь бүрдүүлсэн тул таныг Солонгост байгаа мэт мэдрэмж төрүүлнэ. Тодорхойлбол нийтийн заал, задгай болон битүү асар зэрэг Солонгос хэв загварын гурван төрлийн орчныг бүрдүүлсэн. Энд төрөл бүрийн хүйтэн пиво, сожү гэх мэт уух зүйлс болон шарсан амтат тахиатайгаар үйлчилнэ. Түндэмүн Грилл Big Stone солонгос хоолны ресторан болон Түндэмүн Поча буюу солонгос пабаас гадна 15-аас 20 хүний багтаамжтай өрөөнүүд бүхий VIP караоке үйл ажиллагаагаа явуулж байна. VIP өрөөнүүд нь дотроо 0 болон тамхины тусдаа хэсгүүдтэй тул эрхэм та гэр бүл, найз нөхөд хамт олноороо дуулж хөгжилдөхийг урьж байна. Мөн паб болон караокед рестораны хоол захиалж амтархан зооглох боломжтой. Эрхэм та Түндэмүн Таун зочилж Солонгосын амт соёлыг мэдрээрэй. Хаяг: Баянгол дүүрэг 18 дугаар хороо Модны 2 Гранд Хилл зочид буудлын эсрэг талд Түндэмүн Таун. Утас 80 45 95 68.